Бид та одоо энэ хэсэгт бид нар зориулсан зөвлөгөө мэдээллийг шаншах гэж байгаа юм шүү. 2-3 настай хүүхдүүд найзуудаа анхаарлаа хандуулаарэ. Хүүхдүүд манд нэр зэрлэгтэй явааг байгаа. Одоо яг гэртээ байгаа тий. Харин тий. Тэгэхээр биднийг сонсож байгаа гэсэн үг. Загцагчдтайг бид цэцэрлэгийн багш Норжин Цэрэнгээс мэдээлэл авч өгөх гэж байна. За юу гэхээр 2-3 настай хүүхдийн нас сэтгэхийн онцлог тохирсон ямар ямар тоглоомыг эцэг эхчүүд манд бэлдэх хэвээр юм байна. Хүүхдтэйгээ хэрхэн тоглох хэвээр юм байна. Энэ талаар ярилцах гэж байна. Өглөө нэмэн сайхан амжилттай та. Хамтдаа сайхан амжилттай. Баярлалаа. Оролцуулаасанд баярлалаа. Ямар хөөрхөн хөөрхөн тоглоом. Харин тий та бүр зөвөрөд намайг ингээ харчаад яг надтай ижилхэн явчихсан юм уу? Өөрөөр ирэх ани таарчлаа. Зангаа зүчл бүр яг ижилхэн боос. Тийм бай. Чи зинхэнэ өмттэй байгаа юу? Аггүй. За тэгэхээр юу түрүүнд бид 2 настай хүүхдийнхээ сэтгэл зүйн онцлог жоох юм ямар байдаг юм бэ гэдэг мэдхэн зүйтэй аа. За 2 настай хүүхд маань аливаа юмыг хамгийн түрүүнд харж хүртдэг. За харж хүртдэгтэй тод өнгийн зүйлсийг харж хүртдэг гэсэн үг. Тийм учраас 2 настай хүүхдийн тоглоом тод өнгөтэй байдаг. За тэгээд өөрийнх нь анхаарлыг татах үед хэмжээ нь бас том байх хэрэгтэй. Жижиг жижиг байж одоо том ахлахын биш учраас өөрт нь гарт нь байрцуулж том байх хэрэгтэй. Нөгөө талаар бас энэ нөгөө материал нэг чухал баг тийм материал хамгийн чухал ямар байх шаардлагатай вэ? А яг хүүхдийн эрүүл мэндэд хор нөлөөгүй. За тэгээд зөөлхөн. А тэгээд тухайн хүүхдийг гэмтэх хүүхээр тийм материалтай байх хэрэгтэй. Хүүхд 2 настай 2-3 настай хүүхд ер нь хүүхдийн сэтгэхийн хувьд одоо төсөөлөхийн хувьд гэдэг юм уу? Төсөөлөл ертөнцийн тийм төсөөлөл ертөнцийн хувьд ер нь хэр том арвин Төсөөлөл ертөнцийн том хүмүүсийг бодвол одоо төсөөлшгүй их хөөрхөн төсөөлөл ертөнцийн л дөө. За эхлээ хамгийн түрүүнд одоо бидний бүх үйлдэлийг ажиглсан байдаг. Нүдэрээ ажиглсан. За багш маань өнөөдөр анги дээр одоо би ямар үйлдэл хийсэн, биеэрээ ямар үйлдэл хийсэн тэр болохыг гэртэ очиод хийдэг ч юм уу. За ээж аавам гэртэ ямар үйлдэл хийсэн, тэрийг анги дээрээ гаргадаг ч юм уу. Гээд ер нь бол 2 настай хүүхдүүд аливаа юмыг хараад хамгийн түрүүнд бага насны хүүхдийн тэгээ 2 настай хүүхдийн харааны одоо чадвар нь сайн байх нь хурцсан байдаг учраас харсан зүйлээ шууд өөр дөрөө болгоод ингээ хийдэг. Тийм учраас нөгөө би хийн тэгээ даганд байдаг. Томчуудыг дандаа даганд байдаг гэсэн үг байхгүй юу? Хөөх тэдний төгөл толь болох нь шүү дээ. Ер нь бол эцэгхийн толь бол яг л хүүхд тийм. Тэр тусам 2 настай хүүхд. Тийм 2 настай хүүхд. Аяяя. А тэгээд ер нь бол хүн болох яг үндсийнх нь 70% яг 2-3 наснд л төлөвшдөг гэсэн үг байхгүй юу? Хөө. Тийм. Амьдралын чадрын 70% гэсэн үг шүү дээ. Оох, тэгвэл одоо түүнийг нь хөгжүүлэх хамгийн чухал зүйл нь цэцэрлэг багт байгаа. Хөгжүүлэх. Аа, цэцэрлэгт явах хэрэгтэй хүүхэд. Тэгээд тэрнээсээ мэдээ хүүхэд маань цэцэрлэгээр шинжилгээ ухааны үндслэлтэй мэдээллийг авах хэрэгтэй байдаг. Одоо стандарт стандарт нийцсэн. За түүнийх нь бас нэг чухал зүйл нь тоглоом. Тийм, хамгийн чухал зүйл нь 2-3 настай хүүхэд тоглоомоор хөгжүүлцдэг гэсэн үг. Аа, сургуулийн насны хүүхэд сууж байгаа биш те. Яг тоглоомоор л суралцсан, тоглоомгоор суралцдаг гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр бид яах хэрэгтэй вэ? Хүүхдүүдтэй хичнээн тооны тоглоом бэлдэх хэрэгтэй. Яаж яаж хоорондоо тоглолт сурах уу? Аа, за хүүхэд хамгийн түрүүнд тоглоомоор суралцханд бол хэсэгчүүд яг хүүхд хэрэгтэй тоглоомыг хэрэгтэй тоглоомыг л яг насанд нь тохирсон тоглоомыг л авч өгөх хэрэгтэй. Тэгэхээр бол илүү дутуу энэ тэнд байгаа тоглоомыг авчихгүй гэсэн үг. Яг тухайн хүүхдэд хэрэгцээтэй толгуурласан ямар тоглоом байна? Яг тэрийг авч өгдөг гэсэн. Тэрийг хилээд өгөх бид нар чинь бидний хилж байгаа. За юу хэрэгтэй байдг вэ? Эхлээд хамгийн түрүүнд хүүхэд мэн. А өөрт хэрэгтэй зүйлийг яг гэр орчинтой байгаа зүйлсээр тоглож хэдэг гэсэн үг байхгүй юу? За тэрийг нь эцэгчүүд нь заавал дэлгүүрээс ч тоглоомыг хөдөлгөж авах шаардлагагүй. Өөртөө хийгээд тогломоороо тоглож болно гэсэн үг байна уу? За жишээлбэл энэ тоглоом байгаа. За энэ тоглоомын тоглохын тулд за заавал зориулалтын заавлын тоглоом. Энэ бол англи хэлтэй тоглоом гэсэн үг байна уу? За хүүхдүүд банаан сармөгчөнд банаан өгөх үү? Сармөгчөнд ямар хоолн дуртай? Мэдээж банаанд дуртай тийм үү? За тэгвэл сармөгчөнд банаанаар хоолно гэсэн үг байна уу? За ингээ хоол. За тэгээ ингээ хооллоод энэ тоглоомын дэлгүүрүүдэд байхгүй гэж болно тийм үү? Тэгвэл тухайн өнгийн адилхан баримлын шавраар банаанаа хийж болно. Аа. Хэцэгчүүд минь тгийж орлуулж олно гэсэн үг байхгүй юу? Заавал тоглоомыг орлуулад гэртэй байгаа зүйлсээр орлуулж тоглож олно гэсэн үг. Энэ ямар үчир юм? Аа, энэ болохоор багасны юу яг ер нь бол багасны хөвгт минь гарын жижиг булчин хамгийн түрүүнд хөвчөглөх ёстой байдаг. Гар нь бол бүрэнгүйс хөвжөлт дуусаг байдаг учраас за энэ гарын хамгийн жижиг булчин хөвжүүлэх зорилготой саах те. Ингээд ангилж идэнэ. Ингээд хамгийн түрүүнд анти юу сармагчи ямар хоол иддэг вэ? Тэрийг мэддэх болчих юм гэсэн үг байхгүй юу? Давхар ингээд мэдлэг. За энэ тул.
Би туулааны бас ингэ зоргтой байгаа. Зоргтой байгаа. Тий. Хөнгөж цаа ин туулааг нэг луунгаар. Туулаа мэдээж луунгаар халуулдаг тий. Луунгаа түгэл юм. Тий, улбар шин. Улбар шараар хийдэг. Хийгээд тэгээд хөнгөж чанаар нь навчин. Тий. Ингээд хийгээд эсвэгчүүд өөрсдөө хүүхдүүдтэй хийж өгч болно. Хамтарч хийж болно. Хамгийн гол нь хоёрстай хүүхдүүд хамтарч хийх хэрэгтэй. За тэгээд өөрөө дуурайлгаж хийх хэрэгтэй. Тэгэхээр чи энийг хий гэж шахаж шаардаж болохгүй гэсэн. Хэрэв шахаа шаардаад байвал яах вэ? Дург хүцэн. За. Тийм. Тэгээд өшөө том болох тусмаа одоо би энийг хийх одоо хичээлээ хийхгүй ч юм уу тийм суурьтай болно гэсэн үг байхгүй. Тэгшний одоо яг ингээд нэг энэ чинь хоолтой холбоотой юм явж байгаа шүү. Тийм хоолтой. Ингээд лоон тааж чинь гэсэн үг байхгүй. Амрууга хичээл явах гэж байна. Тийм. Аа тэхийн тулд барь хүүхэд маань өөрөө нэг багцны хүүхд рефлексээр амдаа хийж мэдэрдэг шүү. Гараараа барина амдаа хийж мэдэрнэ. Тэгээ өө ин бол идэж болохгүй зүйл юм байна. Хата юм байна тий. Ээж ээж авдна гэсэн тайлбарлаж хэлэх хэрэгтэй байхгүй. Энэ идэж болохгүй энэ чинь тоглох хэвээр энэ олоо вэн гэдэг ингээд тайлбарлаж өгнө гэсэн. Ингээд баг агаар ертөнцтэй тайлцж байгаа. Банан шиг харагдаж чадчих юм. Төстэй. Баг банан гэсэн үг. Баг банан гэсэн. За ингээд хийчих нэ. Ингээд орлуулаа хийчих болно. За өвлийн тоглоомыг дэлгүүрээс авах шаардлагагүй. Бид барилгын шавар байна. Бүх дэлгүүрт байдаг те. Тэгээд аваад барилгын шавар орлуулаа хийчих болно гэсэн үг байхгүй. За тэгсэн чинь нөгөө үнтэй адилхан нохо. Нохо. Хамтан хоолдох юм. Хамгийн ойр те. Хүүхдүүдэд хамгийн ойр амтан болвол мэдээж гринт джемлент бас нохо ага те. Тоо хүүхдүүд мэдээж хаалалдаг. Тохоныхаа ясыг хүртэл цагаан өнгийн барилгын шавраар болно гэсэн. Хөрхи тэгээд энэ нөгөө нэг хүүхд нохоны хоолных нь мөн сав ингээд өөр өөр хэлбэр хэмжээг нь өөр өөр хийж болно. Мөн ийм одоо гэртэн байх юм чи юм хөрхөн кофор орлуулад тэ ийм аягаар орлуулаа хийж болно. Боддом штт. Тэгээд нэг удаагийн нөгөө тавгад ээд штт тэ. Тэр тавыг бас ашиглаад хийж болно гэсэн. Заавал тоглоомыг худалдаж авах шаардлагагүй гэсэн үг аахгүй юу? Тийм шүү нэрэ. За ингээд нэг санаа олчлаа. Энэ бол хүүхдэд их олон талын ач холбогдолтой байх нь. За дараагийн өөр ямар төрлийн тоглоом байж болох вэ? За дараагийн тоглоом маань энэ хүнсний ногоотой танилцуулах тоглоом. За хүнсний ногоогоор дамжуулаад хүүхд мэнь юу яах гэсэн өнгөтэй танилцуулж байгаа байхгүй юу? Заавал хоёрстай хүүхд мэнь энэ цэнхэр өнгө шүүгт автоматар шийдэлгүй. За энэ тухайн өнгийг бол хүүхдүүдээ өөрөө айдаа тогтоогоо авчна гэсэн үг. За тэгээ хүүхдүүд ээж дүүжүүд нь хүүхдтэйгээ хамт сууж аваад ээж нь сууж аваад. За энэ миний хүүхдээ энэ аль өнгийн хайрцагтай адилхан байна. За тэр лүг нь ингээ хийчих гэсэн үг. Энэ юу вэ? Яст мэлхий ямар өнгөтэй ногоо. Тэгвэл энтний аль хайрцагт нь орох юм бол энэ хайрцагт нь орч олж ийн гэдэг. Тэгээ хүүхдээ ингээ хамгийн түрүүнд харааны эрэгт нь юу харааг хүртэждэг учраас яг нь тухайн яг өөрөө ингэж олоод хийчихдэг байхгүй юу? Буруу хийгээд байл яг уу? Аа, буруу хийгээд байх юм бол хүүхд заавал эхлээд зөв нэг удаа хийгээд зөв хийх хальпгүй. Хүүхд мэн маш олон удаагийн тавтамжтай гар юм зөв хийж болдог гэсэн. Эхлээд хүүхдэд харуулах хэрэгтэй юу? Эхлээд харуулах хэрэгтэй. Багш нь ч тэр ээж аванч тэр эхлээд хүүхдүүдтэй заавал даган дурайлгаж хүүхдэд хэл өөрөө харуулах хэрэгтэй. Тэгээд хүүхдтэй хамт даган дөрөөш хүүхд нь өөрөө хийдэг гэсэн. Эхлээ заавал бичлэн хийж ингээ хүүхдтэй өөрөө үзүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хийсвэрээр яриад хүүхэд ойлгохгүй шүү дээ. Тэр чинь ерөөс ойлгохгүй хүүхэд багасны хүүхдтэй. Энэ нөгөө үе ямар хөөрхөн л үү. Ийм амархан бага шүү дээ. Гоё зугатай юм байна. Зугатай. Хүүхдтэйгээ бас маш ойр дотн мэдрэмжийг төрүүлж байгаа хамт ингээ юм хийх сонирхолтой. Үүн дээр нөгөө өнгө ялгалтан дээр олон төрлийн өнгийн бөмбөгнүүд тийм бөмбөг ялгаж хийж болох юм шүү дээ. Төрөл төрлийн бөмбөгнүүд ба сагсандаа хийчээд тэгээд заавал энийг бас өөр өнгийн хайрцагаар орлуулчих бол нэм сагсаарч орлуулж хийж болно гэсэн үг байхгүй юу? Тийм байх. Гадар материал, гадар материал ашиглах юм тийм. Эцэгчүүд гоё тэмдэглээд аваарай. Энэ маш хөөрхөн хэрэгтэй зөвлөгөө танд явж шүү. За дараагийнх нь. Дараагийн тоглоом маань энэ хилэгцэг тоглоом. За энэ бол яг нөгөө тухайн хүүхдийн насанд нь тохирсон тоглоом гэсэн үг байхгүй юу? За. За энэ ийм гарт нь баригдахаар ийм том том агаад нөхөж гэсэн юм том гэсэн үг юм том нөхтэй. Тэгээ энэ хуцаар үдээсийн хүүхд мэн ийшээ ингээ хийж хэлхэж тоглоно гэсэн. Тэгээ хэлхэж тоглож ийн гэдэг чинь тухайн хүүхд нь өөрөө ингээд гарынх нь болчон хөгжөөд за дараа мөн тэрүүгээр цаашлаад том болоод аливаа юм гимгц гэстэй хийдэг болно гэсэн үг байхгүй юу? Тэг ингээ хэлхэж тоглоод тэгээд ингээ ч хүзүүний зөвлөлт мөлт хийгээд ингээ хүүхдээ ингээ тоглож гэнэ гэсэн үг байхгүй юу? Тийм. Гэртэн ч гэсэн одоо янз бүрийн нөгөө хүүхдүүд юм эвлүүлдэг тоглоом ч юм уу хаягдлын юм тоглоомнууд зөндөө байгаа шүү дээ. Тэр тоглоомнуудаа ингээ гоё хэлхээд эсвэл ингээ янз бүрийн юм юу англиад хийж болно гэсэн үг. Тийм. Гэртээ байгаа бүх тоглоомыг хэрэггүй болсон тоглоом гэж бол байхгүй. Тэрийг дахин ингээ хамт тоглоод байж болно гэсэн үг байхгүй юу? За дараагийнх нь. За дараагийн тоглоом нь энэ юм үддэг тоглоом юу товч байна л да.
Энэ тавч байна. За энэ тавчийг хүүхдүүд мэн ингээд хоёрстай хүүхдүүд өөрсдөө хувцас тайлхаад үзэн. Тэгээд буруу зөв ингээд дээш нь доош нь ингээд тавчилсан байдаг шүү дээ. За энийг бэлтгэх зориулалттай юм. Ийм үзүүл юм аахгүй юу? За энийг болохоор зэрэг эцэгчүүд өөрсдөө хийж болно гэсэн үг аахгүй юу? Өөрсдөө ийм юу аяал тийм байна. Тийм байгаа зү. Тийм байна. Аяал тэгээд ийм тавч тий тавч аяал ингээд хийгээд өгчүн гэсэн. Эсвэл өөрийнх нь багцсан цамцыг ингээд гоё хэлбэр төрөст оруулаад ч юм уу те. Тийм хатуу юм хатан дээр ягаад Тэгээд хүүхдүүд ингэж бусдад ингэж хийвэл илүү сонирхолтой байдаг бах тий. Өөр дээрээ биш бусад хүмүүстээр ингэж хийвэл илүү сонирхолтой. Тэгээ энийг гэрийнхээ ямар нэгэн газар байрлуулчих болно гэсэн үг шүү дээ тий. Тэгээ ингэж байрлуулж байгаа. Тэгээд одоо хүүхд толгон бас цахилгаантай зүйл яадаг тий. Миний өмдгийг цахилгадаг ингэж зогсчихдээ тий. Тэхийн орнд ингэж гэрт нь ингэж хийгээд өгч юм болол ингэж тавьчих юм болол яах нь хүүхдний өөр ингэ дуртай үедээ цахилгаанд нь зам уу ийм готлох хүүхдэд аягүй хүмсэж ирдэг болсон. Оо яг тийм тэгээ энийг товчлж чаддггүй бас ингээд аягүй хүч байдаг. Тэгээл ингээд тийм тэгэхээр энэ алмыг нас ингээд ер нь заавал төсхийн халбгүй өөрөө ингээд оролдоод аваагаар оролдчихж л банстай хүүхдээ суртаг. Тэгээс шууд сурна гэж л байхгүй тийм. Тэг уурлах واخа эхлээд нөө чадахгүй үедээ бол уурлна. Тэгээд тийм хэд удааш оролдоод ингээд болтгоо. Ер нь бол хоёр настай хүүхдийг яг ингээд анхаарлын хар ээж нь заагаад өгье те ээж нь заагаад тэгэхээр багш нь заагаад өгье гэдээ ингээд нэг удаа ингээд хийлгэсэн тохиол дарааг нь чадахгүй байна гэж яддаг байхгүй. Жишээлбэл хоёрстай хүүхд цэцэрлэг дээр гутлаач тайлдгүй юм уу те. За эсвэл цамцаач тайлдгүй ирдэг. За нэг бүчлээ ингээд яг өөрт нь тулаад за энийг ингэж тайлаад энэ цамцыг ингээд хөвтөж өгөх юм. Эхний удаад оролддог болчихно. Дараагийн удаад хамцуугийн зүв ихдэг болчихно. За дараагийн удаад бүр ихэхэд ингээд сандал дээрээ тавьждаг болтдог юм уу. Ингээд дадал хөвшлийг маш хурдан сурдаг гэсэн үг. Энэ наснда. За энэ 2-3 наснд л дадал хөвшлийг хөвшүүлчих юм бол тэрнээс дээш та бараг сургуульд ороод хүүхдийг нэх зууралтай тах шаардлага байхгүй. Гэсэн. Яг энэ 2-3 наснд нь хүүхдийн дадал хөвшлийн анх шатны дадал хөвшлийг одоо багштай хамтраад ч юм уу те бүлгийнхэн багштай хамтраад эцэг ихнийгээ хамтраад хийчих юм бол эрийг сургуульд ороод манай хүүхд ийм юм ачаадахгүй н хичээлээ хийхгүй байх гэдэг ээж яваад эхэлдэг шүү дээ. Тийм юунд ерөөс автахгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөөсөө ганц жилэл хүүхдтэй маш сайн анхаарал хандуулад тий ганц жилийн хүүхдтэйгээ маш анхаарал хандуулад тэр жил хүүхдтэйгээ сайн ажиллаад дүнгийн жин хүүхд минь харандаа барьж сурч байгаа тий. Яг энэ үед нь харандаагийн зүг барьгаа сурчих юм бол сургуульд ороод л үзгээ барьж чадахгүй хүүхдүүд байгаад байна. Өшөө дээш анг твшээд үзгээ барьж чадахгүй хүүхдүүд байгаад байна. Тийм шаардлага ерөөсөөр гарахгүй гэсэн үг. Тэг яг л энэ насандаа бүх зүйлийг өөрөө ингэж хийж чаддах одоо бүх зүйл нь тавигдсан байдаг учраас манай хүүч одоо 6 сартай би яг өөр тохиолж байгаа зүйлээ асуучвал арай ойрооч магадгүй тоглоомноос их хурдан уудаад байна л да. Тэгээ энэ үед нь аа яг энэ хоёр нэг гараас гарантаагаас хоёр настай хүүхдийн ерөөс яг төлөвшдөг минут нь их бол 3-4 минутын л яг юм саатдаг хөөе. Яг 3-4 минутын сааш богинохон юм шүү дээ. Маш богинохон. За тэгээд яг зохион байгуулалттай суулгах юм бол 7-8 минут нэмэгдээд за тэгээд нэг багш хичээлийг ерөөс хоёр настай хүүхдэд 10-15 минутын дотор л заах хэвээр. За тэр хооронд л зааж амжихгүй бол нөгөө хүүхдийн анхаарал ерөөс төлөхгүй гэсэн үг. Төлөхгүй. Яг тэр үед л яг ерөөсөө заах хэрэгтэй. Тэгээ тэрийг бас хичээгчүүд мэддэггүй учраас хий чи, энийг тэг гэдээ ингээд шаардаад байдаг. За тэгээд тэр хооронд л багш энэ хүүхэд энэ тоглоомыг одоо ингэж тоглодог аргачлалын цагаад л өгчих юм бол хүүхэд өөрөө дахиад дараад нь чөлөөт цагаараа ч юм уу тий тэр тоглоом дээр тоглох ч юм уу. Яг аргачлалын гоё шин сэтгэлээс хүүхдэд заагаад өгчих юм бол гэртээ ч гэсэн тухайн хүүхд итрэга бий. Удахгүй тоглоод байх нь шүү дээ. За тэгээд ингээл цэцэрлэг дээр ирээл хүүхд мээн ингээл хувцас өмсөөс орчлоо өөрөө хараа алдгатаа дэрчлээ гэхээр гээд аюу хөрхөн болоод цэцэрлэг дээр байж гэртээ очиод ээж аваад нь төгшөөд идэх байхгүй юу. Нөгөө аль юм их удаа юм шүү дээ тэр хүүхд чинь тий хувцсыг хүртэл тэр давчих хэдэн минут тэр хүүхд тий ноцолтож болно. Тэгэхэд хали хурдл хурдл яраад энэ сандраад ингээл өөрөө өмсүүлээл тий маань нуцсыг барьчих гээл өөрөө ингээл доогор өмхөд тухайн хүүд ерөөсөө тэр өөрийнхөө хийж байгаа юм анхаарлаа хандуулахгүй хаадаг байхгүй. Тийм учраас багаас нь заавал цалхаахгүйгээр а одоо өөрөө цалхаад идэх байхгүй эцэгчүүд хүлээцтэй байх хэрэгтэй. Тий, өөртөө маш хүлээцтэй хаста. Өөртөө цалхаад идэх. Нэг хэдхэн минут хүүхдээ хүлээчихвэл ямар удаан өмсдөг юм бэ? Наа өмдөө ямар удаан өмсдөг. Наад гутлаа хурдхан өмсөөч гэдэг идэхгүй. Маш удаан л хүүхдээ өөртөө хүлээх хэрэгтэй. Бараг өөртөө бараг хоёрстаа хүүхдээ удаан дээр хадгалах зарим. Тийм байна. Энэнгөр үлгэр ярьж өгөх юм шиг санагдлаа. Тий. А бэлэн хөглтэй гэдэг байхгүй юу? Тий, бэлэн хөглтэйгээр ашиглаад үлгэр ярьж өгдөг хүүхдэдтэй. Энийг төрөл бүрээр байгаа. А тэгээд энэ хөглтэйгээ ашиглаад хамгийн эхлээд ойр дотных нь хүүхдүүд бол мэдээж энэ амралтаараа зөндөөл хөдөөгээд явсан тийм. Тэгэхээр мэдээж хүүхрийг мэдхгүй хүүхдүүд барах байхгүй тийм. Тэгээд хүүхдтэйгээ юу хүүхдтэй дамжуулаад
За тэгээд үлгэрийг ярьж болдог гэсэн үг байхгүй. Үлгэрээ сонгохдоо ойр тойрныхаа дүгэл мэдээлэл ойрхон өөрийнх нь харсан үзсэн зүйлүүдийн тухай үлгэрх байх зүгээр үү? Илүү сайн одоо ойлгодог гэсэн үг. А өөрийнхөө өөр тэр амт нь өөрт нь бүр тохиолдчихсэн, өөрт нь таарч исэн, боддоор байж исэн бол тухайн хүн бүр хурдан тэр үлгэрийг хүлээвдэг гэсэн үг байхгүй. Ойр татсныхаа тийм зүйл. Зөвсөг их хордон хүлээж авдаг гэсэн. Тэгэхээр л ямарч тийм хийсвэр яриад те а бид нар ихсээ сургалт болоо зөвөр онлайн ингээл хийсвэрээр яриад лээ сонсоод лээ. Тэгэхгүй заавал бодтой байх хэрэгтэй тэр хүүхдийн нүдэн төртдөг байх хэрэгтэй. Заавал гарт нь баригддаг байх хэрэгтэй. Тэгжээч л тэр хүүхд хүлээж авах гэсэн. Хоёр сэт өгнө юм аа. За их баярлалаа. Танд нэмж хэлэх зүйлгүй байна уу? А нэмчлэх зүйлгээ хэмэл эцэгчүүд мэн ингээд хүүхдүүдээ хоёр сая хүүхдүүдийг гэрт нь хориод авахгүй тий энэ юм чадахгүй гэд гэрт нь жоохон байна гэд гэрт нь жоохон байна гэд хориод авахгүй боловсролын байгууллага багш нартай хамтраад хүүхдээ цэцэрлэгт явуулах юм бол та илүү одоо ихийг хүүхдтэй бүтээж байгаа хөрөнгө оруулчул гэж хэлмээр байна. Гахалтай. Маш их баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье. Аа баярлалаа. За бид та бүхнийгээ цэцэрлэгийн багш Норжин Цэрэнтэй уулзууллаа. Маш хөөрхөн хэрэгтэй. За таны хүүхдэд их олон тийм боломжуудыг нээж өгч болох зөвлөгөөнүүдийг авлаа. Хүн өөрийнхөө төлөвшлийн насан туршдаа байх төлөвшлийнхаа 70 хүртэлх хувийг 2-3 настанд авдаг гэхээр энэ цаг мөчлөө маш чухал ахна. За баярлаа.